Масс мессеж нь таны вэбсайтаар худалдан авалт хийсэн болон зорилтот хэрэглэгчдийн утасны дугаар руу нэгэн зэрэг мэдээлэл, урамшууллын мессеж илгээх үйлчилгээ юм. Үйлчилгээний эрх цэнэглэхдээ дэлгүүрийн админ дашборд хэсгээс Mass Message цэсийг сонгоно. Баруун дээд буланд байрлах цэнхэр өнгийн цэнэглэх товч дээр дарж өөрийн хэрэгцээнд тохирсон багцыг сонгон цэнэглэнэ. Мессеж илгээх дугааруудыг дараах гурван сонголтоор оруулна. Үүнд дугааруудыг дугаар оруулах гэсэн талбарт шууд гараар бичин Enter товч эсвэл хажуугийн нэмэх тэмдэг дээр дарж нэг бүрчлэн оруулна. CRM импорт товч дээр дарснаар таны вэбсайтаар худалдан авалт хийсэн хэрэглэгчдийн утасны дугаарыг системээс автоматар татаж шууд оруулна. Excel файл импорт товч дээр дарснаар загвар файлыг татаж авсны дараа харгалзах баганад дугааруудыг бөглөж утсаа системд булан оруулна. Сонгосон болон оруулсан бүх утасны дугаар дэлгэцийн доод талын талбарт жагсаж харагдана. Мессеж бичих болон илгээхдээ илгээх текстээ латин үсгээр 154 тэмдэгтэд багатай бичээрэй. Агуулга оруулсны дараа илгээх товчийг дарснаар мессеж амжилттай илгээгдэнэ. Танд амжилт хүсье.